Төрийн амьдрал албан тушаалтнуудтай холбоотой ёс зүйн асуудал нь бидний хараад тус бие даасан ажиллах ёс зүйн хорон энэ одоо албан агчтай холбоотой ёс зүйн зөрчлүүдийг дүгнэлт гаргахаар байгаа. Тэгэхээр энэ хуулийн өөрчлөлтөөр саний дөрцөн бүх одоо субъектууд ороод тэгээд энэ ёс зүйн хорон энэ эдгээр албан агчдын ёс зүйн дүгнэлт хийгээд усын хурлын ёс зүйн сахилах хариуцлагын банк хороонд дүгнэлтээ илрүүлээд тэгээд ус томилох эрх бүхий албан тушаалтан буюу усын хурлд саналаа өргүүлэхээр ингээд процесс явуудаа гэж бас наривчсан зохицуулсан байгаа. Тэгэхээр энэ хуулийн өөрчлөлт бол хамаарнаа. Баатар зүрх дарга байрлуулсан. За одоо бол дараагийн тавшд тухай хариулахгүй тэгээд за ингээд за За Баатар зүрх дарга харуулж. 82. Тавшд тухай хариулаарай. За өнөр бол гүшүү асуусан 565 ёс зүйн зөвлөл байгуулагдчихэ гэд энэ өмнөх одоо тайлан дээр ч ингэж хэлээд байсан. Энэ бас ойлголтын зөрүү байгаа. 567 бол дүрмээр 25 одоо хүнээс доошоогоо байгуулж болохгүй ёс зүйн зөвлөл гэдгийг одоо санаачлахаараа байгуулсан ийм санаачлаг гаргасан учраас 567 шинээр одоо байгуулагдсан. А 25-аас дээш хүнтэй төрийн байгууллагуудад 250 одоо ёс зүйн зөвлөл байгуулагдсан. Ингээд одоогоор бол 2961 ёс зүйн зөвлөл улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Шинэ хууль батлагдахаар ажилтны тооноос үл хамааран 4232 төрийн байгууллагад тус тусдаа ёс зүйн дэд хороо байгуулагдаад ажиллана. Ингээд хийдэгдэл гарахгүй давхар. Тэгээ ер нь 2691 ёс зүйн зөвлөл ажиллаж байгаа. Энэ хуулиараа байгуулагдах ёстой. Энийг институтчилж нэгдсэн удирдлагаар хангаж энэ ёс зүйн дэд хороо байна. Төрийн албаны ёс зүйн хороо байна. Энэ систем болгож ийж энэ төрийн албанд байгаа жишээл төрийн албаагчдыг хамгаална, хариуцлага их байна гэж буруу ойлгоод байгаа юм л та. Ёс зүйн зөвлөл чи одоо удирдлагуудын ч байд юм уу, улс төрийн ч байд юм уу, дарамт шахалт, ялгуурлан гадуурхалт, ажлын байрны хүч хэрхийлэл, ажлын байрны дарамт энэ бүх юм чи ёс зүйн зөвлөлдөө гомлоо гаргадаг байхгүй. Тэгэхээр ёс зүйн зөвлөл нь ажилтдаг биш, дарганы нэг хүн томилчдаг. Энэ юмнууд чинь тодорхой болгож байгаа. Ингээ улсын хэмжээнд 4292 төрийн байгууллага ажиллаж байгаа. Энэ 4292 байгууллага дээр одоо 20-с дээштэй ёс зүйн зөвлөл ажиллана гэж байгаа боловч бүх байгууллага дээр энэ ёс зүйн хэм хэмжээг хянажих хэвээр. Ер нь эрхцүүд төр шударгуу болвол ямар ч хууль эс гаргасан ч гэсэн ард нийтээрээ дагнаа. А эрхцүүд төр шударга босвол 1000 хууль гаргаж дагж ард түмэн дагж мөрдөхгүй гэсэн юм эртний Чингис хааны сургаал байна. Ийм учраас энэ чинь ёс зүйн бол хуулийн амин сүнсээ гэж энэ хуулийн дээр ажилласан Наран Гэрэл академич энэ хуулийг боловсруулсан. Манай энэ анхц бол доктор Японы төрийн албаны ёс зүйн хууль, Германы төрийн албаны ёс зүйн сахилах хариуцлагын хууль за Азийн орнууд бол бүгд энэ ёс зүйг ингэж хуульчилж, дэлгэрүүлж, тогтоож байгаа энэ зарчмуудыг судалж яаж ингэж энэ хуулийг үндсэндээ 3 жил боловсруулж 2018 оноос хойш ажиллаж. Өнөөдөр анхны хэлцүүлэг нь манай Батманын буугийн Батэрдэн гүшүүн байнгаар ондоо хэлцүүлж, манай Багагийн Батмөр гүшүүднийг боловсруулж энэ юм чухал хууль гаргаж байгаа. Энэ чинь ямарваа нэгэн гэмт хэрэгчвээ ёс зүйн зөрчил гаргахад заавал төрийн албан дотроос шүглүүлэх, мэдээлэх, мэддэгдхээс хавуулаад бүгд хоорондоо уйлж байгаа. Ямч бас энэ чинь нэг талаас төрийн албан агчтай ч хамгаалж байна. А нөгөө талаас энэ төр дэд хитгэлийг сэргээж байгаа. Японы төрийн албаны ёс зүйн тухай хувьд төрийн албан агч бол төрийн ард түмэнд үйлчлэгч учраас тэдний үйл ажиллагаа ёс зүйн хэм хэмжээгээс төр дэх ард түмний ихтгэл хамаарна гэж тодорхойлж байна. Тийм учраас энэ төр дэх ард түмний ихтгэлтэй ч холбоотой. Энэ тулд улс төрийн албан тушаалтнуудын шатыг дээрээс нэгтгэж шүүдэх учраас энэ төрийн албаны энэ улсын хурлын гишүүний ёс зүйн кодекс 4 батлагдсан. Энийг мөрдүүлэхээс энэ цаашаа мөрдөж эхэлж байгаа шүү дээ. За одоо ингээд гишүүд